За, ерөнхийдөө бол те тэр сэтгүүлч охиныг бодвол би унтчихад мөнгө орж ирж байна, баажихад мөнгө орж ирж байна, нүдээ аниад нээхэд мөнгө орж ирж байна, хумсаа янзлуулахад мөнгө орж ирж байна, унтлахын хувцас солиод тайлахад мөнгө орж ирж байна, хоолоо зажилж байхад мөнгө орж ирж байна, одоо энэ усыг ууж байхад мөнгө орж ирж байна, тэ нүдний шилээ зүүж байхад мөнгө орж ирж байна, ерөнхийдөө намайг нүдээ аниад цавчихад хүртэл мөнгө орж ирж байгаа. Ийм тохиолдолд би бол 1xBet-ийг тоглоод байгаа маа. Тэгээ яг хөө тэр нэг амжиргааны байр машинтай залуучууд нь тоглоод амьдрал амьдралаа сүйрүүлдэг юм байгаа. Тэр мань битэд ер нь бол ямар ч хамаагүй. Тэр сэтгүүлчдэд ч ер нь бол хамаагүй юм байгаа. Би нөгөө ордон дотор Candy Crush Saga-г тоглоод уудайгаа гаргачаад байдаг байсан. Одоо бол энэ юу их хөгжилтэй. Нөгөө Номио дүүгийнхаа үхсэн ёндоогоор нэг үзчихье. За, одоо ёстой хоёулаа хямартай шаан шүү. За юу, за гэлс 50 50 онгоцоо хэд хүртэл буудуулах юм? 50-аач та хурдан чи 50. За, нэг мөсөө all in, all in, all in зүгээр 3 тэрбум шаа. За, зүйтэй. За, нүдээ нэг эргээд хараарай манайхаан. За, 18 дээр ав их маа. Аваач. 18 дээр аваач чи хурдан. Ганц. За, энэ одоо дэлбэрсэн. Яана дэлбэрэхээс өмнө аваарай. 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 Аваач чи. Хүүй. Наа чи 20 болчлоо. 21 болчлоо. Хүүй, 23 болчлоо. Мөнгө татчих. Аваа гар. Тэр дөрвөн эскалатор буудаг цахилгаантай өвгөн лүү ор. За зөв. Дуус дуус. Соёлын яамны юугаар ямар ч ёндоогүй юм үзчихлээ энд бүр..